За баярлалаа. Тэгэхээр юуны өмнө энэ хууль тогтоожийг болсонгүй болох үндсэн чиглэл ингээд байнга орж ирдэг л дээ. Үеийн парламентд л одоо орж ирээл явж байгаа асуудал. Тэгээ энийгээ бас дүнэлж дүгэж мониторинг хуульчлан юм хийж ирсэн. Тэгээ энэ өнгөрсөн хугацаанд хууль тогтоож болсонгүй болох үндсэн чиглэлийн ерөнхий дундаж биелэлт юу нь ямар байва? Нэгдүгээрт асуудал. Хоёрдугаар асуудал үндсэн чиглэлийг харлаа. Одоо ойрын үед бол боловсролын багц хуулиуд дампуурлын тухай хууль, архитын цогцоорохтой тэмцэх тухай хууль гэдэг энэ 20 онгой тавьчих. Тэгэхээр одоо хэдхэн оног үлдэж байна? Энэ хуулиуд одоо орж ирэх гэж байна уу? Энд эндээс эхлээл одоо үндсэн чиглэл чинь хэрэгжиж эхэлж байгаа үгүүд харагдаж штэ. За сая энэ хэн амжаагүй гэж нөгөө ундран гүшүүн асуулт асууж. Тэгэхээр энэ зээлийн үүтэй холбогдох одоо хууль тогтоомжууд юу болж байгаа вэ гэдэг асуултыг бас асууж байна. За энэ шүгэл үлэгчийн тухай хуулийг одоо хойш нь 22 23 онгээ тавьчихсан байх. Их хурлын дарга зандан шатрын дарга өнгөрсөн жил одоо энд анхаарал хандуулсан. Би ахлах зөвлөх нь байсан. Амжилттай тэмцэх газар төслөө биелдсэн. За Цогтбаатар гишүүн бас урд нь ингээд төсөл санаачилж байсан. Тэгээ энэ асуудал чи одоо энэ Европын холбоо хүний эрхийн байгууллагууд хараад байгаа авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрт одоо ерөөхдөө энэ чиглэлийн үүрэг даалгавар дутуу байна гэдээ ингээд явж идэг. Энийг яагаад хойш нь тавьчихваа? Юу болов? Энэ одоо ойрын үед орулж ирэх ёстой гэдэг их хурлын дараасаа хэд хоногийн өмнө бас хилээд байсан. Сая ууг нь одоо арай наан ингээд асуудлаа энэ ирэмблэх юм дэх анхаармаар байгаа хгүй. Уг нь сая одоо хүний эрхийн өдрөө энийг одоо бас оруулаад ингээд батлаад ингээд явцсан бол бас бид нэр олон улсын төвшөнд энэ ковидтой үед бол хүний эрхийн асуудлыг хурц тавьж байгаа үед бол энэ шүгэл үлэгчийг уу хүний эрхийг хамгаалагчийн асуудал бас их хурц тавигдаад байгаа юм. Тэгээ энэ талаар одоо хууль зүйсэд ямар юм бодож байна вэ? За тэр архитын цогцоорохтой тэмцэх тухай хуулийн төслийг оруулж ирэх хэрэгтэй, дампуурлын тухай хуулийг оруулж ирэх хэрэгтэй. За барьцаалын зээлдүүлэх тухай хуулийн төслийн асуудал байж, ломбардын асуудал. Одоо энэ их хурлын дарга өгсөн чиглэлийн дагуу ломбард энэ чиглэлээр бас иргэдэд авахарах хэмжээ судлагдаж байгаа. Тэгэхээр энэ цаашдаа эх онд бол яг энэ ковидтай хамаарахгүйгээр энэ барьцаалын зээлдүүлдэг мөнгө хүлээлтийн асуудлыг их хурл бас шийдэх хэрэгтэй. Энэ талаар одоо бас ямар бодолтой бодлоготой энд ойлгуулж чинь. Энэ бол төлөвлөгөө л дөө. Хууль зүйн яамны төлөвлөгөө шүү дээ үндсэндээ. Янз бүрийн асуудал дүгнэхэд. Тэрнээс одоо ерөнхийлөгч их хурлд бол хамаарч байгаа юм аалах. За үүнийтлээ хүлээх хариуцлага гэхэд бол бас л одоо түрүү аюул сайхан гишүүн бас хэлж л байна. Энэ бол тодорхойгүй. Ер нь ийм юм гарсан бол одоо нөхөр энэ баасан дорж гэдэг төрийн нарийн бичгийн дарга жил жилд эдийгээ үнэлүүлээд ажлын нэг нэг том үнэлгээ бол хууль зүйн яамны энэ мэрэгжлийн аппаратын юм болох байх ёстой байхгүй юу? За яамны бас төрийн бусад яамны төрийн нарийн бичгийн дарга нар. А ер нь бол хуулийг их өөрчлөлт оруулах бол сайн биш шүү дээ. Цаашдаа бол анхаарах ёстой. Чивит өгш бол хэлжсэн. Хууль гэдэг бол төрийн бодлого. Хуулийг олон удаа тонгочулж ингэж өөрчлөлнө гэдэг бол бодлого тонгочоо докторгүй болж байгаа. Монгол улсын чинь докторгүй байдлын шалтгаан бодлого докторгүй байна гэдэг байгаа байхгүй юу? Түүний цаад үг нь бол хууль докторгүй байна гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр олон хуульд очин цооч өөрчлөлт оруулах нь бидний зорилго бишээ. Нийгмийн яг хэрэгцээ шаардлагыг тусгаж чадсан уугүй. Үндсэн чиглэлийг болсуулахдаа яамнаа санал авдаг, газруудаа санал авдаг. А гэтэл энэний яг үндслэлийн хэрэгтэйс ирэмблэх хэрэгтэй. Төрөө төр гişүүд бас өндөөд байна. Энэ нийгмийн эрэлт шаардлагаа дагуулж эсвэл угтаж харж ийн зохицуулалтууд орох хэрэгтэй. Зохицуулалт. Төрийн бодлого зохицуулалт цаана нь хуулиар дэмжиж. Тэрнээс нэг хэдэн хуулийг сайхан болгох гэж байгаа биш үү? Нийгмийн харилцааны хөгжилд нийцүүлэх тухай түүнийг тэр урагшлуулах тухай асуудал байгаа хгүй болсонгүй бол энийг одоо бас анхаарах хэрэгтэй юм аа. За тэр их хурлын за сандгийн бям цаг төрийн байгуултын байнгын асуултан дээрлэнэ. Кичгээгийн Нямбатар дарга хэвэл за хууль тонгочвол бодлого тонгочно, бодлого тонгочвол улс тонгочно гэж асууад байна. За би Сүхбаатар гишүүний асуултанд товчхон хариулчаа. Ер нь бол энэ манай энэ засгийн газрын 4 жилийн хугацаанд салбарын хууль тогтоомжуудыг хэрхэн босронгуй болгох вэ гэдэг л одоо үндсэн ийм хөтөлбөр нь. А үүнийгээ их хурлаар батлуулж авч хэлцэх төлгөөгөө батлуулж авдаг ийм одоо тогтсон уламжил сүүлийн одоо 5 парламент амжиж ирсэ. Зөвхөн 2012-оос 16 оны парламент л үндсэн чиглэл гэж тусдаа батлуулгүйгээр ирсэн байна. За сая Сүхбаатар гишүүний асуусан тэр боловсролын багц хууль энэ төргээд одоо хэрэгжиж эхлэх ёстой юм шүү гэдэг чинь. Боловсролын яам сая манад үзэл хөрмтлээ хэрэглүүлээд үзэл хөрмтлээ батлуулсан.
удахгүй засгийн газрын хуралдаанаар орох гэж байна. За, дампуурлын харилцааг бол бид босонгуулахгүй болохгүй байгаа. Ирэх 7 хоногт энэ 12 сарда багтаж их хурлд өргөн барихаар төлөвлөж байгаа. Нэр нь төлбөрийн чадваргүйдлийн хууль гэсэн ийм нэртэйгээр өргөн барих гэж байгаа. За, архитектор согтууртай тэмцэх хуулийн шинэчлэн найруулга ирэх 7 хоногийн 3-р өдрийн засгийн газрын хуралдаанаар орно. За, тэр мөнгөн зээлийн үйл ажиллагааг зохицуулах тухай хууль мөн ирэх 7 хоногийн засгийн газрын хуралдаанаар орж байгаа. Бид нар энэ 12 сарда багтаж их хурлд өргөн барина. За, одоогоор өнгөрсөн 7 хоногт би их хурлын дараад 5 хууль, 4 хууль, 1 тогтоолын төсөл өргөн барьсан. Өнөөдөр бид нар 2-ыг нь хилцэж байна. За, энэ мөнгөн зээлийн үйл ажиллагааг зохицуулах тухай хуулиар нөгөө барьцаалан зээлдүүлэх үйл ажиллагаа хэрэглэгч хэрэглээний зээлтэй холбоотой харилцааг зохицуулъя. За, мөн олон улсын байгууллагуудаас тавьж байгаа шаардлагын хүрээнд энэ ломбардны үйл ажиллагааны бүртгэлжүүлэлтийн асуудлыг бас нэг тодорхой болгох шаардлагууд байгаа. Бид нар удахгүй энэ 2 сард бас тайлангаа хөргүүлнэ. Нөгөө мөнгө угаах, терроризмтэй тэмцэх чиглэлээр олон улсын байгууллагуудын өмнө хүлээсэн. За, шүглэл үлэгчийн хуулийг бол цогтоотор гишүүн хууль санаачлахаар ингээд төлөвлөд ажиллаж байсан. Энэ дээр бол нөгөө гишүүдийн өргөн барих хуулийн хүрээнд энэ явах байхаа гэж бодож байгаа. Ер нь бол бид нэг зүйл дээр л маш сайн болохоор энэ үндсэн чиглэлээр гишүүдийн ерөөс хууль санаачлах эрхийг хязгаарлаж байгаа зүйл нэгч байхгүй. Гишүүд салбарын багц хуулийг санаачлахаас бусад бүх эрхээ энэ үндсэн хуулиар олж авч байгаа. Зөвөр үндсэн хууль батлагдсанаас хойш ерөнхийлөгчд олгогдсон зарим эрхүүдийг хууль тогтоомжоор хязгаарлах, тэр нь эргээд их хурл, их хурлын гишүүдэд хууль санаачлах тэр эрхийн хүрээнд нээгдэж байгаа. Ийм л одоо шилжилтүүд явагдаж байгаа гэдгийг та бүхэн хэлье. За, өргөн гүшүү сандгийн баян цаг дараа хууль зүйн байгаар нь асуулт өрлөө. Гэр хууль тогтоомжийг 2024 хүртэл боловсруулах үндсэн чиглэл. Тэгэ энэ дөр орж ирсэн асуудлуудыг сайн ингээд чухлааснаас ярьж явах шиг байна тийм үү? Гэвч бид нар чинь ерөөсөнд үндсэн хуулинда Монгол улсын төрийн тийм үү бодлого тогтвортой байна заасан. Урт хугацааны хөгжлийн бодлогоо тулгуурлаж Монгол төрийн бүх бодлогын бичгэмт гарна гэж заасан байж байгаа. Энэ уялдаа холбоог хангах хэрэгтэй. Алсын хар 2050 урт хугацааны бодлого. За, дунд хугацааны бодлого бид нар Монгол улсыг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл. Засгийн газрын үйл ажиллагааны 4 жилийн мөрийн хөтөлбөр. Энийг баталцаа. Үүнийг хэрэгжүүлэхийн тулд энэ тэн түүн тусгасан зорилтуудыг хангахын тулд хууль тогтоомжийг боловсруулах ёстой. Яг энэ лөө чиглэсэн асуудлууд хэр зэрэг энэ хууль тогтоомжийн тухай хууль туссан бэ гэдээ аваад үзэхээр чинь соёлын салбарын хувьд маш том бодлого зорилт урт хугацааны болон дунд хугацааны бодлого биш гэж туссан. Гэсэн мөртлөө энэ 4 жилийнхэн үндсэн чиглэл дотор ганц хоёрхан одоо жижигхэн хууль ороод ирсэн. Ийм байдлаар үндсэндээ бол бас бодлогын тогтвортой байдлыг тэр бодлого урт хугацаа дунд хугацаа тэр том бодлого хангах зорилт маань энэ үндсэн чиглэл дээр орж ирэх байгаад байна. Энийг бид нэг ажлын хэсэг байгуулж шийдэх ёстой гэж үзэж байгаа. Хууль зүйн байнгын хорон дор энэ асуудал яригдсан. Энэ хүрээнд бид ажлын хэсэг байгуулж энэ бодлогын тийм үү нэг талаас одоо сая сквотер гишүүн их хурлын дараа хэлж байгаа зөв. Бодлого маань тогтвортой байх хэрэгтэй. Бодлого тогтвортой байхын тулд хуулийг тонгочлуулж болохгүй гэж. Гэхдээ бид нэг 2019 онд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийсэн. Эндээ төрийн бодлого тогтвортой байна гэж заалт оруулсан. Үүнтэй холбоотойгоор хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль, засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, Монгол улсын хөгжил 5 жилийн үндсэн чиглэл энийг баталсан. Яг үүндээ нийцүүлж бодлогоо харин зөв болгох асуудал байгаа даа. Бодлогогүй байсан, бодлого нь зөв буруу байсан мэдэхгүй үүнийг цэцлэх шаардлага байгаа даа. Тийм болохоор нэг удаадаа бид нөө тийм үү энэ хууль тогтоомжийг боловсруулах болгож энэ бодлогоо зөв болгож цэцэлж энэ бодлогоо урт хугацаа, дунд хугацаа хэрэгжүүлэхин тулд хууль тогтоомжоо үүнд нийцүүлэх шаардлага байгаа. Тийм болохоор нэг удаадаа бид нэлээд томоохон тийм бодлогын буюу одоо хууль эрхцэн одоо орчныг үрдүүлэх тал дээр анхаарч ажиллах ёстой. Тийм учраас хууль зүйн байнгаараас ажлын хэсэг байгуулж энэ одоо бодлогыг хэрэгжүүлэх тал дээр энэ урт хугацааны бодлого төрийн одоо том бодлогодоо нийцүүлэх тал дээр ажлын хэсэг байгуулж энэ хууль тогтоомж боловсруулах үндсэн чиглэлийг өшөө одоо сайжруулах шаардлагатай гэж үзэж байгаа. Замын орлогын зохиолдор гэсэн гар өргсөн 1 минут. За, тодруулж асуух юм бол энэ бодлого ярьж байна. Тэгэхээр бидний бодлого бол тодорхой шүү дээ. Одоо өнөөдөр энд эрэг болгоё гэдэг энэ хамтлаг гэдэг энэ сурчлагын гишүүд төгсөн байна.
нийгмийн энэ асуудал дээр бид эргийн зүйл явуулах хэрэгтэй. Энэ гол юм нь бол иргэний эрх хүний эрхийг хамгаалах асуудлууд байгаа. За энийгээ тэр гишүүд яриад байгаа шиг ирэм блэ. Иргэдийн эрхийн төлөө байгаа тэр хууль хүүхэд хамгааллын тухай хөгжлийн бэрхшээлтэй тэр тусалц иргэдэд үзүүлэх тусалцааны чиглэлээр тэр хуулиудаа эрх оны ихээр оруулаа. Тэгж ирэм бил. Энийг эренблэх одоо асуудал нь чухал байна. Ер нь бүх юмаа над хүний эрхийн мэдрэмжтэй иргэний эрхэд суурилсан бол одоо иргэдийн энэ ковидын үеийн эхний хагас жилийн хүлээлт бол бидний төлөө энэ төр юу хийх вэ гэдэг л бас бодлого байгаа хэрэггүй. За дараагийн хамгийн том бодлого бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хэрэгжүүлэх бодлого хамгийн нэн тэргүүний бодлого. За бус нь бол дараагийн асуудал шүү. За эдийн засгийг тэр тэтгэх мэтгийг би эхний асуудалд нь оруулж байна. За эрхэм шин сүхбаатар санал хэллээ, үг хэллээ. За одоо эрхэм гүшүүн сайн хүүгийн гамбат